Encounter. Бусдыг хүндэл. Yeah, хүн байхын тулд пиздануудын өөдөөс сул айдас аваад доош нь бул, амьдрал таарсан ном шиг бул, наадтай хийж маргахгүй, дүүгэл буян даргахгүй, хүний ертөнцөнд авч болохгүй зүйл зөндөө. Би ер нь тийм хүндээ би есөн шидийн хүндийг хийж аргагүй, амьдрал тулсан асуудлууд над зөндөө, би хэний толгой ажиллаж байна. Амьдрал намайг ажиж байна. Хүмүүс зарим нь гажиж байна. Хүн болохгүй сайжирч байна. Зүг замдаа орж байна. Гараа өгөөч хөп, караоке хөп, хип хоп дуусын хөп. Надад өөрийн гэсэн толгой бий. Тэгэхээр би зөв гэснээ хийнэ. 8 минутын дараа чиний төсөөлөхгүй хөзөр би. Ухарсан цагийн зүүнний секунд болгоны чимээнээр угтан ярих жаргал зовлон тосож яваад. Хэн нэгэн дайсны өмнө бүдэрч баларч явсангүй. Хэн нэгний хараад болоод бүдэрч баларч явсангүй. Түмнээ. Бусдыг хүндээ сурвал яасан бэ? Түмнээ. Брэндийн хувцас лого яах вэ? Түмнээ. Цаг сурч өнгөрөөд байх уу яах вэ? Түмнээ. Эхлээд зөвийг ойлгож суръя да. Түмнээ. Бусдыг хүндээ сурвал яасан бэ? Түмнээ. Брэндийн хувцас лого яах вэ? Түмнээ. Цаг сурч өнгөрөөд байх уу яах вэ? Түмнээ. Эхлээд зөвийг ойлгож суръя да. Ухаантай бай хүмүн, хүн шиг бай түмэн. Замаа мэд, наад том амаа мэд, нийлэх хамаа мэд, явах замаа мэд, ээж аваа мэд, амьдрах тамаа мэд, алдаж ондож хинтэн чамаа мэд, замаа хараагүй, бантин бараагүй, ах чинь дараагүй, алчиг үгсийг урсгах болсон сүнсээ зараагүй, хаа? Хазаатад дараагүй, гараанаас гараагүй, хаа? Харамсаж хараагүй, ханижил дараагүй. Хэн хэн юу гэдэг, хэн дээр гүгээд байна, хэн юу заагаад байна? Хей дүүгэмэ, одоо би нүнэ сайн, одоо чи хүрээсэй, аваагүйгээсэй. Асуу хүүгээсээ сайн, асуугаад үз. Энд би хуучин бодлыг ангижруулагч ухаан, хуучин бууныг хугархай, хугарч үлдсэн нугархай. Амьдрал нисээд байна, яаж нисээд байна, хилээд байна, хэмнэл дээрээ хэсгээд ниснэ тинээд байна, хилээд үг бэлдээд бай. Түмнээ. Бусдыг хүндээ сурвал яасан бэ? Түмнээ. Брэндийн хувцас лого яах вэ? Түмнээ. Цаг сурч өнгөрөөд байх уу яах вэ? Түмнээ. Эхлээд зөвийг ойлгож суръя да. Түмнээ. Бусдыг хүндээ сурвал яасан бэ? Түмнээ. Брэндийн хувцас лого яах вэ? Түмнээ. Цаг сурч өнгөрөөд байх уу яах вэ? Түмнээ. Эхлээд зөвийг ойлгож суръя да.